энэ хөгжлийг дэмжих энерги их усүрийн найдвартай байдлыг хангах тухай хамгийн гол зүйл мэдээж эрчим хүчнийхээ салбарын хөгжлийг хангах дотоодоос эрчим хүчээ хангах төлөвлөлт хөгжлийн бодлого за шинэ их усүрүүдийн бүхий л одоо чиглэлүүд гарсан ажлууд төрөвчөөсөө эхэлж байгаа энэнийг бол шуурхай явах ёстой гэж ингэж ойлгодог. Гэхдээ аль болохоор богино хугацаанд ашиглалтанд орох гэхдээ эрчим хүчний том системдээ ямарваа нэгэн одоо сөрөг нөлөөгүйгээр блокуудыг нь жижигсгэж хийх замаар л явах тусмаа биднээс жилээс жил өсөн нэмэгдэж байгаа хэрэгцээг нөхөн хангаад явах болцоо бүрдэх ёстой. Нэг том блокоор тавьчихад 2-3 жил хүлээдгүүгээр жил жил ашиглалтанд орж чаддаг гэдэг юм уу? Тийм блокуудаар нь төлөвлөж хийвэл илүү л үр дүнтэй болох болов уу гэсэн ийм бодлогоо энэ дээр ямар одоо төлөвлөлт юмнууд байна уу гэж. Хоёр дахь асуудал мэдээж энэ эрчим хүчний их усүрийн нөөцүүдэнд түшхэлсэн хувийн хөвшлийн хувийн хөрөнгө оруулалттай станцуудыг дэмжих хэлбрээр бид бас энэ дотоодын их усүрийн нэмэгдүүлэх бололцоо боломж байгаад байх шиг байгаа. Энэ тэр бөөрлжүүтийн станцтай адил төстэй ийм станцыг дамжуулах шугамынхаа хүчин чадлыг төшөглүүлээд байгуулчихвал болондоо 110 ч гэдгиймүү ийм одоо дамжуулах шугамтай газруудад одоо холболтынх нь дэд станцыг шийдээл холбочиход бол би бол болцоо бүрдэх юм бэ. Энэ талаас нь судалгаа ер нь манай дээр хэр хийгдэж байна вэ гэсэн нэг ийм асуудал байна. Гурав дахь асуудал эрчим хүчний нөөц экспортод гарч байгаатай холбогдуулаад дотоодын дулаан үйлдвэрлэлийн жижиг аж ахуйнууд дээр нүүрсний чанарын асуудал яригдах гээд байна. Би бол ингэж хараад байгаа. Тэгэхээр чанартай нүүрсэн гадагшны экспортлох дараагийнхын энэ төвийн эрчим хүчний системийн байгууллагууд руу нийлүүлэх, за тэгээд цаашаагаан орон нутгийн дулаан үйлдвэрлэлийн байгууллагууд руу нийлүүлэх нэг ийм л ангиллын юм руу явчих гээд байна. Тэгэхээр энэ дээр эрчим хүчний бодлого зохицуулалтаа хангаж байгаа байгууллага ямархуу байдлаар харж байна уу? Ямар зохицуулалт юмнууд байна вэ гэдэг нэг ийм асуудал байна. За дараагийн асуудал тэр 10 аймгийн дулааны станцын явц дээр яг тогтсорон гишүүнтэй адилхан санал байсан. Дээр нь энэ асуудал нь шийдэгдээд явлаа гэхэд 24 оны 9 сарын 15 гэхэд ашиглалтанд орно. Тэгэхээр зэрэг 2-3 дугаар контрол чи энийг хүлээж авах боломж их муу байгаа шүү. Энэ үнийг одоо 24 оны төсөв ярихдаа холбогдох яамдуудынх нь хөрөнгө оруулалт тал дээр тусгуулмаар байгаа маа. Боловч за цаашсан цай хариулъя. За бацаалаг шинэ асуултанд хариулъя. Бацаалаг шинэ энэ жижиг блокуудаар яваад байхаар бас нэг хүндрэл байна. Таны ярьж байгаа нэг богино хугацаанд барьж ашиглах санхүүгийн хүндрэл багтаа гэдгээр уян хатан боловч энэ жижиг станцуудын нэг жихэн үн өндөр гараад байна. Одоо энэ нүүрсний шахалгын станцууд дээр бол дөрөвт үеийн тоноглолууд гэдэг юм бол 350 мегаватт түүнээс дээш болоод явах юм бол тэр ультра супер критикал гэдэг сэдвээр явах юм бол эрчим хүчний одоо ашигтуулын коэффициент жижиг дээр жишээлбэл 30 хүрэхгүй байгаа бол зарим дээр нь 47.8% хүрээд нэг жихэн үн буудаг ийм одоо хоёр талтай асуудал бий. Гэхдээ манай улсад баригдж байгаа шинээр баригдж байгаа турбины одоо дээдлийн хэмжээ бол бидний 150 дотор л байна шүү дээ. Тэгэхээр манай нэгжийн үн бол энэ шалтгаалаад бууж өгөхгүй юм хүндрэл байгаа шүү гэдэг юм хэлээ. За энэ эрчим хүчний салбарын хүндрэл байгаа нь зардал нь зах зээлийн аншаар гардаг. Үн дээрээс тохируулгатай учраас зах зээлийн үндэ очиж өгдөг. Энэ шалтгаалаад нөгөө банк able гэдэг шиг хувийн хөрөнгө салбарын хөрөнгө оруулаад ашиг олоод гарах ийм нөхцөл байдал тун омс байгаа. Одоо хамгийн анхны хувийн салбарын хөрөнгө оруулалт бол энэ цахилгааны салбартаа бол энэ бөөрлжүүдийн төсөл байна. Танай аймгийн аймагт баригдаж байгаа. Хоёрдугаар нь тэр багнуур бас гэдэг хөрөнгө оруулагчтай. Хувийн хөрөнгө оруулагч нар байгаа. Эдний үн тариф бол ер нь ерөнхийдөө бол 9 цент орчмоор худалдаж авар эрчим хүчний төв эрчим хүчний систем нийлүүлэх ийм одоо үнийг бий болгосны хүчин энэ хоёр төсөл явж байгаа. Ер нь бол бидний одоо бидний 213 төгрөг маань 5.7 центер бид нар дундчаар
цахилгаан эрчим хүчийг хэрэглэгчд нийлүүлж байгаа. Энэ тоо олон улсын дундч руу явах юм бол 9.5 10 цент хөрсөн тохиолдолд хувийн хөрөнгө оруулалтад энэ эрчим хүчний салбарт хөрөнгө оруулаад хэвийн бизнесийн ашигтай ажиллах ийм нөхцөл бүртгэр юм байна лээ. Тэгэхээр энэ эрчим хүчний салбарын бүр одоо либерал гэдэг бол магадгүй 6-7 10 жилийн хугацаанд хийх бах. Энэ одоо үнийг бол индексчүүлж явахаас өндөө аргагүй нөхцөл байдал тулчсан байгаа гэдэг хэлье. За энэ 7-8 станцуудын университет чанарын хувьд бол асуудал бий. Гэхдээ бид нар энэ юу өндөр чанартай энэ коксчх нүүрсийг бол экспортод гаргаж валютын орлого олох хэрэгтэй бах. Хоёрдугаарт нүүрс маань өөрөө харьцангуй үн багтаа дээврийн зардал өндөртэй учраас энэ 7-8 станцуудыг аль ойр байгаа нүүрсний станцуудаас нь төрөөчийн үе үеийн эрчим хүчний яамны салбарынхан одоо үндсэн төлөөлөөр ингээд хангаад энэ төслүүдийг 7-8 компаниудыг барьчихсан юм байна лээ. Тэгэхээр энэ дөр бол нэг сөртэй өөрчлөлтүүд бид нар хийж чадахгүй гэдэг юм хэлье. За тэр дөрөвдүгээрх нь бол тэр 10 аймагуд дээр 7-8 станцууд баригдсан тохиолдолд хоёрдугаар конторуд одоо хэрэглээний халуун ус авах бусад хэрэглэгчдийг холбох худаг дэд бүтцүүд хийх гэх мэт ийм аймагуд орон нутгууд одоо хариуцах ийм зэрэг бараг зарим аймагуд дээр бол энтэй холбоотой станц ихүүлсэн баригдад урсны дараа дахиад 40 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтууд шаарлагдтай ийм судалгаа байгаа. Тэгэхээр энэ улс орны эдийн засгийн нөхцөл байдал хүнд байгаа учраас ямар ч бас нэхний ээлжинд ихүүлсээр нэгдүгээрт барьчих юм. Хоёрдугаар дүн шаттайгаар аймгийн орон нутгууд бас орон нутгийнхаа төсвөөс тодорхой хэмжээний ихүүлсээр байрлах бах боломжтой. Боломжгүйчүүд нь одоо улсын төсөв дээр суулгах талаар одоо эдгээр аймагуудаа сонгогдсон гишүүдтэй эрчим хүчний яам хамтарч ажиллана тав. За тодруулах уу? За жигжлийн бачаглагч шүү нэг минут тодруулна. Биднүүсийн өдрийн цагийн эрчим хүчний ашиглахгүй байгаа их үсвэр ер нь хід байгаа юм бэ. Одоо биднүүсийн шинээр барих гэж байгаа тэр зай хураагварын станц ер нь ашиглах захгүй байгаа нөөц боломжоо бүтэн хурааж авах бололцоо бий юу? Тэр 200 юу чинь мегаватт чинь. Энэ дээр нэг тайлбар аваа. За батгдхын чааж өсрөн сайд. Батцаглах шинэ өдрийн цагаар тийм өлөөдөл юм байхгүй. Диспетчер үндэсний төв дээр шинэ бүгдийн горим хянаж байгаа. Одоо манай хуучин станцууд маань нэлээд тийм хожирцсан байгаа учраас бид нар цахилгаан эрчим хүч илүүдэх тохиолдолд одоо турбинуудыг нэг нэгээр зогсож засвард оруулах гэх мэт тийм байнгын тохируулгатай явж байгаа. Тэгэхээр илүүдэд байгаа юм байхгүй. За энэ дашбарыг ашиглаад энэ 200 мегаваттар цахилгаанаас ороож барьж байгаа сонсголтын дэд станц дээр. Энэ маань 200 мегаваттар шөндөд зөнгөлээд оргил ачааллын үед бол 80 мегаваттар 2.5 цагаар одоо системийн дутагдж байгаа хөдөлсөрөд нөхөд оролцсноо. 2023-аас 2024 оны өвлийн удирлын оргил ачааллыг бид нар бол ерөнхийдөө энэ сторож дээр суурилж давна гэсэн юм тооцоол. Хариулт 1 минутын төлөө нэгсэн. Батнаач. За Мямсүрэнгийн хамглан гэж юу? Аюулгүй